Өчигдөр манай цуглааныхын оройн залбирлаар хүүхэд залуучдахаа талаа залбирлаа. Энэ залбирал маань Бурхны өмнө тэдний зүрхэнд тархицсан итгэлийн нүр ургахын төлөөх чин зүрхний гуйлт байсан юм аа. Учир нь тэр үрийг Бурхан л ганцаараа ургуулж чадна гэж итгэж байна. Хүсэн гуйх нь бидний хүүхдүүд анханасаа яг л Самуэль шиг, яг л Йоас хаан шиг итгэл дотор өссөн итгэлийн хүүхдүүд болоосаа. Итгэлээр эхэлсэн ч замаасаа хазаагаад түмэн зовлон бэрхшээлийг туулсны эцэст арай чамаа Бурхан руу эргэх хүн төгсөө амьдралыг бүр тулаасаа гэж хүсэж байна. Тэд яг л Исаак шиг байгаасаа. Итгэн өөрийгөө өргөж 100% нүрэлтэй амьдраасаа. Тэд Яаков шиг эртхэн Бурхантай уулзсан ч өөрийн шунлыг дагна хүн төгсөө амьдралыг туулн нацны эцэст л нэг юм Бурхан руу эргэх хүн бүү болоосоо л гэж хүсэж байна. Тиймээс тархич нь услагч нь юу ч биш. Харин ургуулдаг нь Бурхан. Тархич нь услагч нь нэг юм. Тэд тус бүртээ зүтгэл зүтгэлийнхээ дагуу шагналаа авах болно. 1-р Коринт 3:7-8. Крэнжэг шимнэн ина, бүлжүүнэн ина, амугото анираде, үжиг чараагийн хашинэн инэн, хананим пүнира, шимнэн ива, мүлжүүнэн инэн, хангажина, какаг, чагига ираанын дээрөө чагийе санал падрира. So neither he who plants nor he who waters is anything, but only God who makes things grow. The man who plants and the man who waters have one purpose, and each will be rewarded according to his own labor. 1 Corinthians 3:7-8. Амен. Бид хин нэгэнд сайн мэдээ ярьлаа гэд тэр бүрэн аврагдсан гэсэн үг юм аа. Бид бас хин нэг итгэл дотор дагалдууллаа гэд тэр бүрэн дүрн аврагдсан гэсэн үг биш. Яг аврагдсан гэсэн баталгааг бид нэр гаргаж чадахгүй гэсэн үг юм. Учир нь эцэст нь тэднийг аврах нь зөвхөн Бурхны ажил. Тэдний аврал зөвхөн Бурхнаас л байдаг гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол тархич нь ч юу ч биш. Услагч нь ч юу ч биш. Харин ургуулагч Бурхан нь л хамгийн чухал юм а гэсэн үг. Тэгэхээр аврал гэдэг зүйл эцсийн бүлэг 100% бурхны мэдлийг 100% бурхнаас л байдаг гэсэн үг юм а. Тэгвэл бид нар тарих хэрэг юу байна? Бид нар услах хэрэг юу байна? Хэрвээ 100% бурхнаас юм бол бурхан өөрөө мэдээд аврахыг наваад орхихыг орхих шүү гэж бид нар бодож магадгүй. Гэхдээ энэ бол бурхны сэтгэл биш юм а. Миний тарсан нүр ургах нүггүй юу? Миний усалсан тэр ургамал ургах нүггүй юу гэдгийг тариач нь сайн мэддэггүй ч гэсэн мэдхгүй байгаа ч гэсэн хөрсийг гадрыг шимтэн харж үргэлж усалж үргэлж борноодож үргэлж сэндийлж зэрлгийг нь түүж эрт орох хавар эртийн бороо намар эртийн бороогч ялгаагүй хөсөмжлөн гуйж тэнгэрийг ажиглан газрыг ширтэн хөрсний үнэт үржимсийг хүлээдэг шүү дээ. Яг л ийм зүрх сэтгэлийг Бурхан биднээс хүсэж байгаамаа. Миний сайн мэдээ ярьсан тэр хүн аврагдаасаа. Миний дагалдуулж байгаа, итгэл дотор өсгөж байгаа, эзний хараар үйлчилж байгаа тэр хүн аврагдаасаа гэсэн зүрх сэтгэлээр Бурхан руу харж тэр хүмүүс авралт хүлхэхийн төлөө Бурханы өмнө найдан гуйн залбирсан. Бурханы хайр имрэл авралт хүрэх боломж бүрийг алдахгүй ашиглахын төлөө Бурхны өмнө яг л өлөн нүдтэй хүн шиг л байгаасаа гэж Бурхан биднээс хүсэж байгаа. Учир нь яг энэ бол Бурхны сэтгэл. Бурхан бүх хүнийг аврагдаасаа, бүх хүн үнний мэдлэгт хүрээсэ гэж өнөөдөр ч гэсэн энэ дэлхийн ертөнцид зөвхөн нэгний хайнь өлөн нүдэл нь харж байгаамаа. Тэгээд Бурхан тэр сэтгэлийг нь мэдээд өөртөө хамтран тарьж өгөх, усалж өгөх бас 100% ургуулах чадалтай өөрт нь найдан итгэн тэдний төлөө бурханлаг сэтгэлээр зуучлан гоох нэгнийг харж байгаамаа. Өчтөр бид яг л тийм зүрх сэтгэлээр бурхандаа хандан бидний ирээдүй бидний хойч үеийн төлөө залбирсан билээ. Энэ хандлага, энэ зүрх сэтгэл бурхны өмнө тааламжтай байсан байгаасаа гэж хүсэж байна. Хайрт итгэгч, хайрт сонсогч минь. Бид таны төлөөч ялгаагүй тийхүү зуучлан гоож байна, залбирч байна. Та минь заавал аврагдаасаа. Та минь хожим мөнхийн тэнгэр улсын хүн болсон байгаасаа. Бас энэ дэлхий дээр бурхны дүүрэн нэрөөл авдаг итгэлийн хүн болоосаа.
Тэгээ зогсохгүй та бурхны сэтгэлийг мэдрээд бурхантай хамтран тарьдаг. Бурхантай хамтран усалдаг. Ургуулагч бурхны инэрлийг гуйж найдан хардаг итгэлийн хүн бурханд хэрэглэгддэг нэгэн байгаасаа гэж хүсэж байна. Учир нь чухам тийм л хүмүүсээр дамжуулан бурхны хүчит ажил энэ газар дэлхийдэр хийгддэг юм шүү. Би ганцаараа аврагдаа зогсох нь бурхны сэтгэл бишээ. Би аврагдсан шиг бусад хүн аврагдахын төлөө надад ирсэн сайн мэдээ, надад ирсэн ёроолыг би өөрөөсөө гаргаж хэлж, ярьж, харуулж, үлгэрлэж бас тэдийн төлөө бурхны өмнө залбирх нь намайг аварсан бурхны зориг, надад авралыг өгсөний зориг юм шүү. Гэтэл бурхнаас үн цэнтэй авралыг авсан хэрнээ алчууранд боогод газарт хав дараад ганцхан өөртөө л байлгаад байвал эцэстэн бид залхуу муу бол гэж бурхнаар загнуулахад хүрх болно. Тийм учраас өөртөө байгаа авралыг өөртөө байгаа сайн мэдээг идэвхтэй эргэлдүүлээрэй. Хин нэгэнд яриараа, хин нэгэнд гэрчлээрэй, хин нэг нэг чуулганлуу дагуулаарай. Таныг дагаад чуулганд ирсэн хин нэг нэг үргэлж урамшуулна, үргэлж босгон байгуулна. Яг л өөршигч нь бүрэн дүрэн авралт хүрэх тийм хүн болохын төлөө бурхны өмнө зуучлан гойгаарай. За, өнөөдөр бол 2021 оны 4 сарын 17-ны бэм гараг байгаа. Таны энэ өдрийн ажилд амжилт хүсье. Танд сайн мэдээний үрийг тарих хин нэг нь сэтгэл тань руу ирээсэй. Бас таны өмнө тарсан тэр нэг нь нүр өнөөдөр та түүнийг хайраар услаасаа. Тэгээд ургуулагч эзэн таны сэтгэлийг хараад тэр үрийг чинь өрөөж ургуулна, бүрэн дүүрэн авралын нэгэн болгоосаа гэж хүсэж байна. Мөн таны сэтгэл дэх үрч тийхүү ургаасаа гэж залбирч байна. Өдрийнхэн бүх ажилд амжилт хүсье. Баяртай.